Дээ нацаг дөрж миний нутаг Хэнтий хангай соёоны өндөр сайхан нуруунууд, хойд зүгийн чимэглэсэн ой хөвч уулнууд, миний шарга намны өргөн их говьуд, өмнө зүгийн манлай болсон элсэн манхан далайнууд. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Хилэн онон туулын тунгалаг ариун мөрнүүд, хотол олны эм болсон горих буулаг ирашаанууд, хөрсгөл уус буурын гүн цэнхэр нуурууд, хүн малын ундаа болсон тойрон мөрд уснууд. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Орхон сэлэн хөхийн онд сайн голууд, уурхай баялагын ох болсон олон уул даваанууд, хуучин хөшөө дурсгал хот балгадын суурнууд, хол газраа отсон харвын дардан замууд. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Алих газраа гялалцсан цааст өндөр хайрхнууд, хөөх тэнгэр цэлэмсэн хөдөө хээр цайдмууд, холын бараа харагдсан ноён шах сэрдгүүд, хүн хүний сэтгэл тэнийсэн уудам сайхан талууд. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Хангай говийн хооронд халын уудам нутаг хар бага наснаас хөндлөн гул тахисан газар, гөрөө саратан авсан урт урт шилнүүд, хүлэг морин уралдсан хөндий сайхан хоолойнууд. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Салхины үзүүрт найгсан соргог нарийн ногоотой, саруул талд ялцсан сонин янзын зэрэглээтэй. Сайн эрс цугларсан байц бэрх газартай, сүлд тахилга уйларсан сүмэр их овоотой. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Нарийн ус ургасан малын сайхан бэлчээртэй, нааш цааш шүлтсэн тэнгэр сайхан нуруутай. Дөрвөн цагийн уйлралд дураараа нүүх нутагтай, таван зүйлийн тарианы хөрс шороо газартай. Энэ бол миний төрсөн нутаг, Монголын сайхан орон. Үлгий уул, Үлгий сайхан ууланд өвдийн тавьсан орон, үр ач хүүхдийн үжиж өссөн нутаг. 5. Таван хошуу малууд дүүрэн бэлдсэн орон, Монгол хүн